хөтөлбөр үргэлжилж байна. Нийслэлийн 2026 оны төсвийн төслийн хэлэлцүүлэг үргэлжилж байна. За ингээд туулын хурдны замын бүтээн байгуулалтын ажилд 700 гаруй тэрбум төгрөг төсвөлсөн байна. Харин агаар орчны бохирдлыг бууруулах хүрээнд 58 тэрбум төгрөг төсвөлжээ. Мэдээллийг эдийн засгийн болонд уянга дэлгэрүүлэх. Баярлалаа орой мэндийг хүргэе. За тэгэхээр нийслэлийн 2026 оны төсвийн төсөл хэр хуулийн хүрээнд явж байна вэ? Магадгүй хинэж болох давхарцсан чигүүрхтэй ч юм уу иймэрхүү төсвүүд байна уу, төслүүд байна уу гэдэг дээр аудитын байгууллагаас бол дүгнэлт гаргадаг. За ингээд нийслэлийн аудитын байгууллагаас дүгнэлт гаргасан ингэхдээ нэг удаагийн төвчж болох 3.5 тэрбум төгрөгийн зардал байна. Мөн дээрээс нь сургалтын зардал гэхэд 700 сая төгрөг төсвөлсөн. Мөн техник эдийн засгийн үндэслэл боловсруулахад 20 тэрбум төгрөг төсвөлсөн байна. Эдгээр зардлуудыг танаж хэмнэх боломжтой байна гэж дүгнжээ. Бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчилгээний төлбөр хураамжийн зардлыг 3 тэрбум, сургалтын зардлыг 700 сая, нийслэлийн орон сууц дэд бүтцийг хөгжүүлэх арга хэмжээ нэршилтэй техник эдийн засгийн үндэслэл зураг төсвөө зардлыг 20 тэрбум, нийт 27.2 тэрбум төгрөгөөр бууруулах боломж байна. Дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг дор дурдсан байгууллага албан тушаалтанд зөвлөж байна. Үүнд 1. Төлөвлөлтийн шаардлага хангаагүй төсөл хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг төсөвт тусган батлахгүй байх. Ахуйн үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлдэг аж ахуй нэгж байгууллага иргэний талаарх тооцоо судалгаа хийж усны нөөц ашигласны төлбөрийн орлого, хүүгийн орлогыг нэмэгдүүлэх нөөц бололцоог судлах. За тэгвэл ирэх 2026 оны нийслэлийн төсвийн мэдээллийг харвал энэ оны эх оны төсөв бол төр хувийн хвшлийн хамтын ажиллагааг идэвхжүүлж хотын эдийн засгийг тэлэх бодлого хэрэгжүүлнэ. Мөн гэр хорооллыг орон сууцжуулж агаар орчны бохирдлыг бууруулна. Улаанбаатар хотын холбоос замуудыг нэмэгдүүлэн нийтийн тээврийн салбарт цогц шинжилэл хийх замаар авто замын төвжирлийг бууруулна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмнэ. За өнгөрсөн онцлогчдод эхлүүлсэн хөрөнгө оруулалтын ажлыг бүрэн дуусгаж нийгмийн суурь үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлнэ гэх мэтчлэн үндсэн үндсэн чиглэл баримтлан эх оны төсвийн төслийг боловсруулсан байна. За гэхдээ энэ тундаас бол анхаарал татж байгаа зүйл нь бол сургууль цэцэрлэгийн хүртээмжийн тухайл гэхэд нийтдээ эх онд 8 сургууль 2 цэцэрлэгийн барилгын ажлыг бол хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. 2024 болон 2025 онд хэрэгжүүлж эхэлсэн сургууль цэцэрлэгийн барилгын ажил бол бас хэвэн үргэлжилнэ гэдгийг онцолж байсан юм. За ингээд нийслэлийн 2026 оны төсвийн төслийн суур орлогын хувьд гэхэд 3.4 их найт төгрөг, за суур зарлага нь 2.6 их найт төгрөг буюу алдагдaltaгүй байхаар төсвөлэн харж байгаа маань. За харин нийслэлийн төсвөөс улсын төсөвт 263.7 тэрбум төгрөг төвлөрүүлнэ гэж тооцоолсон. Орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангаас нийслэлд 42.6 тэрбум төгрөг хуваарлахаар болсон байна. За тэгвэл хотын төсвийн орлого бүрдүүлэлтийг байгууллагаар нь авч үзэх юм бол нийслэлийн татврын газар гэхэд 63%-ийг нь, нийслэлийн хөрөнгө оруулалтын газар 3%-ийг нь гэх мэтчлэн ингээд бүрдүүлж байна. За нийслэлийн татврын газар гэхэд эх онд 1.3 их найт төгрөгийн орлого төвлөрүүлэхээр харагдаж байна. Харин нийслэлийн төсвийн орлогын хувьд бол 4.6 их найт төгрөг, үүнийх нь 3.8 их найт төгрөгийг бол нийслэл янз бүрийн татвар хураамжаас бүрдүүлнэ гэсэн тооцоолол гаргажээ. Эх оны нийслэлийн төсвийн зардлын хувьд гэхэд тэр дундаа хөрөнгө оруулалтын зардал донд туулын хурдны замын барилгын ажлыг, бүтээн байгуулалтын ажлыг өргөжлүүлэхэд 700 гаруй тэрбум төгрөг зарцуулахаар болсон нь анхаарал татна. Хамгийн чухал гэдэг хэсгүүд дээр туулын хурдны зам дээр 780 тэрбум төгрөг 26 онд, за сэлб орчмын буюу тэнд нэг 157 га газар чөлөөлсөн байгаа шүү дээ. Тэгэхээр 157 га газар дээр гэр хороол утаа гаргаж исэн, тэрийг л үгүй хийсэн ийм л асуудал байгаа шүү дээ. Тэгээд ер нь бид нар цаашдаа хот бол гэр хорооллоо гал түлдэггүй л болох ёстой. Дийлэнх төсвийн их хувийг бол яг энэ бүтээн байгуулалтын бүтцийн ажил руу бол төлөвлөсөн байна. Гэхдээ мэдээж хэрэг хотын төсвийг хүний хөгжлийн төсөвтэй хамтд нь уухгүй бол энэ төсөв бол бүтэн биш гэж бодож байна. Тэгвэл нийслэлийн 2026 оны төсвийн урсгал зардлыг та бүхэнд харуулж байна. За байр ашиглалт буюу урсгал зардалт бол 132.2 тэрбум төгрөг төсвөлж байгаа бол Ахмад настан хөгжлийн бэрхшээлт иргэн, за цагдаагийн алба хаагчдын нийтийн тээврийн зорчлолтын хөнгөлөлтөнд 40.4 тэрбум төгрөг, нийтийн тээврийн үйлчилгээний машин цагийн зөрүүнд 332.2 тэрбум төгрөг зарцуулахаар байгаа. Мөн хот төгсөлт үйлчилгээний зардалд 344 тэрбум төгрөг, за сайжруулсан түвшний тээвэрлэлтийн ажилд 52.2 тэрбум төгрөг зарцуулж байгаа. Харин эх оны төсөвт бол яг энэ шинэ буюу бүгд найрамдах хятад туслаас импортоор авч байгаа хагас
Коксын түвшний одоо яг энэ импортоор худалдаа авах төсөв мөнгөийг бол суулгаагүй. Энэ мөнгө нь эрчим хүчний яамны төсвөөс гарах юм байна. Яг нэг дулаалаг гэдэг юм дээр бол яг энэ удаагийн төсөвтөр бол суугдааг байгаа. За энэ яаж яагаад суугдааг гэх юм бол бид нэр 50000 айлын бол газ зур шилжүүлэхээр дулаалагын ажил хийж байгаа тийм. За дулаалагын ажил нь одоо 95% бол явж байна. Энэ 50000 айлын ажлыг дуусгасны дараагаар үр дүнгийн эцэсний дараагаар үр дүнг нь олон улсын байгууллага дүн шинжилгээ хийж баталгаажуулсны дараагаар одоо энэ том төслүүдийг бол дараачийн санхүүжилтийн асуудлыг ярина. Албаны хүмүүсийн хэлсэнчлэн хагас Коксын түвшийг бол энэхүү одоо яг энэ олон нийтэд нээлттэйгээр сонгон шалгаруулалтаар бол нийлүүлэх энэ процесс бол үргэлжлэх юм байна. Харин утаа буурчлах чиглэлд яг ямар ажил хийж хэрэгжүүлж байгаа вэ? За эх оны төсөвт ямар ажил голчлон тусгагдж байгаа вэ гэдэг дээр бол албаны хүмүүсийн зүгээс бол орон сууцчлуулах ажил эрчимтэй өрнөн, тэр дундаа газар чөлөөлтийн ажил бол эрчимтэй өрнөнө гэсэн тайлбар өгч байна. 2026 онд өнөөдрөөс газар зохион байгуулалтын төлөв бол хэлцэж нийт ойролцоогоор 20,000 нэгж талбарыг нийслэлийн 9 дөрвүүдийн хэмжээнд бол төлөвлөд байж байна. Үүнээс хамгийн том нь бол Сэл, Баян Ушуудын төвүүд, хотуудын төслийн үргэлжлэхээр дээрэс нь тойрог 1-2 дугаар замуудын газар чөлөөлтүүд гэхэд 6,000 нэгж талбар бол чөлөөлөхөр байж байгаа. Тэгэхээр газар чөлөөлт дээрэс нь бид нэр бас нийслэл Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах авцамыг төвчрлийг бууруулах гэр орон сууцруулах хуулийн дагуу эх жил 7 байршил дээр бас шалгаруулалт зарлаж орон сууцруулалт төслүүдийг хийхээр бас төлөвлөж байгаа. Энэ мэтлэнгээр 2026 оны нийслэлийн төсвийн мэдээллийг та бүхэнд маш товчхон хүргэлээ. За хилцүүлэг бол одоо үргэлжилж байгаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын за хороодоор бас одоо үргэлжилж байна гэсэн үг. За ингээд хороодоос өмнө хэлсэнчлэн аудитын байгууллагын дүгнэлтээс үндэслээд зарим нэг хасах шаардлагатай танаж хэмнэх боломжтой гэсэн төсөл хөтөлбөрүүдийг бол танаж хэмнэх одоо ийм бас хурлууд бол үргэлжлэн гэсэн үг. За мөн дээрэс нь зарим нэг техник эзэн засгийн үндэслэл болоод зураг төсөв нь тодорхой болоогүй төсөл хөтөлбөрүүдийг бол хойшлуулж бас нэрэмлэх нь чухал байгаа юм а. За уг нь бол яг энэ 2026 оны нийслэлийн төсвийн хувьд бол бүтцээр нь одоо том бүхлээр нь харах юм бол хуулийн хүрээнд бол нийцж байгаа гэдгийг албаныхан хэлж байсан юм а. Мэдээлэл хүргэлээ.